Зарим төр хэмцэгчтэй ам нээвэл зочны ярьслах хэлж байна. Энэ удаад бид улсын хурлын гишүүн хүн намын дарах дорч хандыг уриад байна. Студиуд ирсэн танд баярлалаа. За, өрсөнд баярлалаа. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногоос авилахтын цаг газар одоо энэ богдхан төмөр замын асуудлаар нэгжлэг хийгээд нэр бүхий хүмүүсийг байцаагаа дөрөн ч хүнийг цагдан хорсон. Тэгэхээр энэ асуудал ерөн зүгээр бас цаашлаад явах юм бол нүүрсний хулгайтай холбогдно гэдэг ийм хардлага гарч байна. Танд ямар мэдээлэл байна? За над бол хэвлэл мэдээлэл бол байна. Гэхдээ би тэр удаан жаргал гэж захиралтай бол уулзсан юм а. За хизээвэ гэдэгт л гишүүн босныхаа дараа энэ нэг нууцлагдсан байгаа офтек гэрээнийхээ асуудлыг та нар үзүүлээ. За тэгээд нууцын журамтай юм бол нууцын журам дээр гарын үсэг зурж байгаад үзье гэд. За тэгэ бараг 2 сар хөөцөлдчихэж нэг уулзсан. Тэг ихтэй юм 2 тортой ингээд дүүрэн бичиг баримттай хурж ирсэн. За. Тэр юрдөө нэг 20 минут харуулаад буцаагаад аваа явцгаа л та. Хоёр тортой баримтчгийг та 20 минутанд л амжихгүй тийм. Тэгээд үлдээчих эсвэл өшөө цаг хэрэгтэй байна гэж үгүй болохгүй гэшүүнэ. Аа. Усын нууц юм аа. Тэгтээ би тань сайхан тайлбарлаад өгье гэл. Тэгээд сайхан тайлбарлаж ирсэн л та. Тэгтээ нөгөө яг усын нууцын тэр бичиг баримтуудтай бол танилцах боломж бол гараж өгч чадаагүй. Юу энэ богдхан төмөр зам чинь одоо баг баригдаж эхлэх байгаа юм шүү. Энд чинь өнгөрсөн 8 дугаар сард шаваа тавьсан гэж байгаа боловч тэг зүгүүгээд гацсан асуудал байна шүү. Миний ярьж байгаа асуудал нь болохоор 5 толгой төмөр замын захирал удаан шаргал гэдэг хүнийг одоо шалгаж байна. Тэр хүн гадагшаа зүгтаасан байна. Зарим нь Солонгос, зарим нь Америк руу гараа явцсан байна гэдэг ийм мэдээлэл яваад байгаа шүү. Тэг нэг аяг энэ урагшаа явж байгаа төмөр зам мэг санхүүжүүлэхийн тулд нүүрсээр офтек гэрээ байгуулсан байна, нууцсан байна. Офтек гэрээг хямдхан авцсан байна. Нэг. А нөгөө талдаа бас над ирж байгаа мэдээлэл нь болохоор урагшаагаа явж байгаа гашуун суха чиглэлийн зам нь зүүн тийшээ явж байгаа зүүн баян чиглэлийн хоёр зам яваад байгаа шүү дээ. Урагшаа явж байгаа нь мухар зүүн явж байгаа нь одоо тэрвэрлт байхгүй байгаа шүү. Тийм. Үнийн зүрх нь 3-аас 4 дахин ийм зүрхтэй яваад байна. Зүүн явж байгаа нь болохоор 1.1-ээс 1.3 сая доллар 1 км-ийн өртгөн. Уу 800 мянгаар барьж ин гэж ярьжсэн шүү дээ. Над ирж байгаа мэдээлэлэр тэгээ мэдээллийн яг нөгөө цаасаар ингээд үүсэх боломжгүй байна л та. За. Урагшаа авж байгаа нь болохоор 5.1 сая доллараар зөрүүтэй. Бүр үү? Тий. Ийм олон улсын дунджаар гүшүүнэ. Олон улсын дунджаар чинь 1 км төмөр замыг нэг 2 дор олон улсад бол дунджаар 1 км-ийг 1 сая доллар гэж байгаа. А ер нь яхам 1-2 сая доллар тийм үү? Тэгэхээр одоо таны хэлж байгаагаар бол 5 сая доллараар барьсан болж тарах. 5 сая доллараар барьсан. Тэгвэл зэрэгэл нь өөр юм аа. Энэ бол хүнд таацчих юм. Энэ бол тэр биш юм аа гэдэг тайлбар сонсогдоод байлаа. Аа за. Тэгвэл аль аль нь л одоо нүрс зөө штэ. Эсвэл ашт малтмал зөө. Ялгаагүй байхгүй нэг. А гэтэл одоо таны асуугаад байгаа энэ богдхан богдхан төмөр зам гээд богдхан урд туур явж байгаа 60 км байна уу тий? Тойроо. Аа тий. Нийт 170 км тий? 170 тий? Тий. Аа за. Үүний чинь 1 км-ийн өртөг над ирж байгаа мэдээлэлээр 8-аас 9 сая доллар гэсэн мэдээлэл ирээд байгаа. Ингээ гэрээ байгуулсан байна гэдэг. За, энэ чинь миний сонссноор зөвхөн 1.5 сая доллар л үү? 1.5 тэрэм доллар үлээ. Тийм одоо өртгөр барина гэсэн ийм одоо тээзүү гарсан гэж яриад байсан л та. Тэгэхээр харин 1 км-ийн өртөг тийм их өндөр байгаад байна. Дахиад нууц байна. За, тэгэхээр ингээд тавтер ингээд ирсэн мэдээлэл дээр ингээ үндслээд яриад штэ. Тий. А тэгэхээр энийг чинь ингээд үзье гэд тэгэхээр та мэдхгүй байх, би мэдхгүй байх. Би улсын хурлын гишүүн штэ. Би төрийн бүх одоо мэдээлэлтэй танилцах хэрэгтэй. Та удаан жаргал захиралтай уулзахдаа яг асуугаад мэдээлэл авч чадвал уу? Яг хаа, яг наад мэдээлэл чинь хэд юм бэ гэд тэгэхэд энэ бол өөр одоо нуцсан материал байгаа ма танд одоо дараа хэлээгээл алгуулцах. Ааха. Энэ төмөр зам чинь жилийн өмнө өнгөрсөн оны 8 дугаар сард шава тавиал сүд болж исэн шүү дээ. Тэгээд л одоо ингээд 1 км ч барьж чадаагүй байгаа нөгөө нэг тээзүүгүй байсантай бас холбоотой гэж яриад байгаа байхгүй юу? Санхүүжилтээс гадна тээзүүн байхгүй юм шүү. За яхаа зүгээр миний ойлгож байгаагаар энэ урагшаа гашуун сухатын төмөр замыг барихын тулд тоног төхөөрөмж авсан байна. Авсан байна шүү дээ. Одоо дэрийгээ ингээд зүгээр хадгалаад байж болохгүй шүү. Тэгэхээр дараа дараагийн төмөр замд зориулаад ашиглана л гээд тооцсон байх л та. А тэгээд тооцсон тохиолдолд дараагийн төмөр замуудыг авахын чухал авахта өндөр үнэтэй авахын чухал өндөр үнэтэй авч байгаа тохиолдол нууцлахын чухал тий. Гэсэн байдлаар ингээд бүр амтчаад яваад байгаа нь өөрөө
одоо манай авилгал ямар төвшөнд байгаа билээ. Нэг хоёрдугаарт одоо ердөө 4-5 жилийн өмнө Эрдэнтийн 49% гээд нэг банкны эзэн бүгд бүтэн одоо Монголын сайлын үнэ гэж ярьдаг тийчээд ихтэй үйлдвэрч чинь 49% авчлаа гэсэн сонгуулийн өмнө бомб болхоо ирсэн шүү дээ. Одоо ингээд ловруд нь ингээд гараал яваад. Гэхдээ яг энэ жишгээр ингээд дараагийн банкны эзэн ингээд төмөр зам дээр ажиллаж шүү дээ. За тэгээд төмөр замыг босгох нэг өөрөөр гэтэл ингээд ер нь бол явж явж хамгийн ихтэй нөлөөгөө тогтоох нь бол тээвэрлэлт юм байна. Төмөр замын тээвэрлэлт. Одоо бол төмөр зам нь байхгүй байгаа болохоор машинаар ингээд юм зөгөөд нь шүү дээ. Бүх ашигт малтмуудаа тий. Тэгэхээр одоо энэ бол хамгийн том ашигтай бизнес урт хугацаанд ингээ өгөөчтэй. Гэхдээ дандаа нэг улс төрийн шийдвэр гаргадаг, улс төрийн нөлөөлөл хамгаалалт хэрэгтэй байдаг болохоор тэр төвшний оролцоо нь ингээ дүүсээ тэнд ингээ пирамид үсчээд байна л та. Тэгэхээр удаан жаргалыг яагаад заавал одоо хил гарсныхан дараагаар шалгаж эхлэвэ гэдэг нь ойлгомжгүй байна л та. Тэгвэл эсвэл нотлох баримтанд одоо тэр сүулт нь одоо олдсон учраас л одоо ингэж явсан хойно шалгахаас арахгүй байдалд орсон болов уу? Та юу гэж харж байна? За ямар ч байсан нэг жил очиж ажиллангуут хөлбөрийн Баатар цоллоор шагнуулж байсан өмнөх ерхийлэгч Алтмагийн Баттулгын үед. Тэгээ бид нэр бол одоо мундал ууын багтаал гэж бодож байлаа шүү дээ. Гэтэл одоо ингэж бодит байдал нэг гарч ирж байна. Тэгэхээр одоо шалгах процесс одоо хэн хуулийн байгууллагад нөлөөтэй байсан бэ гэдгээс л хамаарат байгаа юм байна даа гэж уншигдаад байна. Тэр хүний нөлөөнд бухлаар тухайн одоо хамгаалтанд байсан хүмүүсийн шалгалт ингээ эхлээд явдаг. Энэ дээр бас нэг юм тодруулчихсан байх гэдэг. Боогдхан төмөр замыг шалгаж эхлэнгүүтээ энэ нь цаашлаад гашуун шахуутын чиглэлийн төмөр замыг бас барьсан үн өртөг одоо тэр нууц гэрэтэж бас холбогдох гэдэг ингээ хараад байна тийм үү? Одоо энэ шалгаж байгаа процесс бол би богтхан төмөр зам гэхээсээ илүү эн чинь бол баригдаагүй шүү дээ. Тий, баригдаагүй байгаа. Гашуун сухатын төмөр зам буюу урагшаагаа явж байгаа төмөр зам дээр яг бодиттой кейс гарчихсан. Офтек гэрээ буюу дөрүн гэрээ яваад байна. Нийт одоо нүүрсний борлуулалтын 20% тэнцгийг нь бол нүүрсээр төлнө. Тэгтээ хямдруулж өгнө гэсэн. Яг энэ гэрээний санхүүжилт гээд 3.4 их найт төгрөгийн санхүүжилтийг гарцсан байна гэдэг. Тэгээ Эрдэс 5-7 бас одоо тээр бетний яриад байгаа шүү. Эрдэс 5-7 компанид төр одоо хуцаагаар томилогдсон байгаа. Тэгээ дэр хүний яриг би бүтэн үтсэн л тээ. Та маш тодорхой мэдээллүүдийг өгч ил бай. Тохиолбол Эрдэс 5-7 компани мөнгө гаргасан. Мөнгө шүү. Тэгтээ нүрс. Тэгээд тэр ажлыг нь сонгон шалгуулт хийх, худалдаа авалт хийх тээ. Тэгээд төмөр зам тавих тэр ажлуудыг зохион байгуулсан нь бол 5-7 төмөр зам мөн. Аа, төмөр зам барих мөнгөө нүүрсээр одоо ингэж олж босгож байгаа юм байна тийм үү? За. А нэгтээ уурхан амны үн, зах зээлийн үн хоёрын зөрүү чинь нэг 60-70 доллар байна. Гэт ерхээ сайд мэдээлээд байгаа шүү дээ. Сүүлийн 10 жил нийт эдийн засгийн тэнцэх хэмжээний мөнгөө бид нар алдсан байна гэд. Тэгэхээр бүх гэрээнүүд уурхан амны хямд үнээр хийгдсэн баг. А тэр хямд үнээсээ дахиад 10-20% хөнгөлттэй ийм нөхцлөөр гэрээ байгуулсан баг. Тэр төмөр замыг санхүүжүүлэхийн тулд. Тэгэхээр төмөр зам дээр чинь хэн хий байгаа гэхэлээр урагшаа явж байгаа төмөр зам дээр чинь нөгөө бод компани байгаа. Голомтын байсгалан гэж захирал байдаг. Банкер юм шүү дээ. Тэгээд төмөр зам дээр байдаг шүү. За тийм. Тэгээд яах вэ ингээд нууцлцсан бай гэдэг нь бол одоо ингээд тов тодорхой баримтаар гараад ирж байгаа нь юу вэ гэдэг тэгэхээр бүр амныхаа үнээр нүүрс авдаг хямтан баггүй. Тэгэл тэрнээсээ дахиад 10% бол ямар ч хэсэ хямдруулсан байна гэт. Тухайлбал 63 долларын амны үнэтэй байхад 10%-аар хямдруулсан байна гэт. Над ирсэн мэдээлэлээр бол 40 хэд гэж 40 хэдэн доллараар одоо гэрээсэн байна гэсэн мэдээ яваад байгаа. А тэгэхээр энийг улсын нууц болгосон шалтгаан нь ерөөсөө тэр амны үнээс хямдруулсан асуудлыг л нуух гэдэг юм гэж ойлгох уу? Юу гэж ойлгох? Ердөө тэр. Амны үнээс хямдруулаад нүрс бол авсан байна. А тэгээ нүрс бол улаасаа шууд бэлэн валютын бэлэлт худалдаа авчихсан бэлэн. Гэрээгээ байгууллаа. За тэндээс ирээд аваараа гэж цаашаа нэг хэдтэй худалдаа авчлаа ингээ өсгөө зарчдаг. Тэгээ ин ягаад ингээд хямдралтай өнөр өгсөн нэг ягаад одоо тендер шалгуулдаг юм хоёр. Энд чинь дандаа том одоо ингээд бизнес байна. Тэг бизнесийн гэр бол дээрэс нь ингээд сүүлийн 10 жилийн нэг
нүүрсний пирамид, түүнийг хамгаалдаг ус төрчүүд тэ бүгдээрээ ингээд миний ойлгож байгаагаар бол нүүрсээ зөөдг юм байна. Нөлөөлдөг юм байна. Айлгад юм байна вэ нэ. За одоо ингээд хэттэн хэл ингээд хаалаа шүү. Тийм болохоор энэ хэттэн компани энэ компанид л өг гэдэг юм уу. Тэгэл цааталтаа тохироогоо хийчдэг. Ядад компанитай тий. Тэгэд одоо ингээд бид нар нэг бомбын төр хороо гэж байгуулчаад байгаа. Тий. Улсын хурал дээр. Та тэр төр хорооны гишүүн тий. Гишүүн. Мэдээлэл авъя гэд тэгэхэд наатлын гайллаас мэдээлэл ирэхгүй байхгүй. А тэгээд Өвөр Монголын байгуулах тий, гайлын байгууллага наатлын Өвөр Монголд нэг бизнес хийдэг хэсэг засгийн газрын байгууллагууд мэдээлэл өгөхгүй байгаа. А одоо бид нэр хаашаа анч байгаа юм бэ гэхэлээ хөгжил шинтглийн хороогээ төв байгууллага руу нь хандж байна. Дээрээс нь мэдээлэл баталгаажуулахын тулд нэг Америкийн бас яг энэ төрөлцсөн сайтуудаас мэдээлэл худалдаж авч байна. Эдгээр нь болохоор нэг гайлын байгууллагуудын хооронд гэрээ хэлцээр байдаг. А хэстийн импортын мэдээллийг одоо олон улсын түвшинд авч байна гэх тээ. Үүгээр юу хэлж байна гэд тэгэхээр наана байгаа энэ Өвөр Монголын хэсэг нэг бизнесүүдтэй манай ингээд бизнесүүд ингээд холбогдсон байна. Дээр нь ингээд сайхан цементлээ дус төрчт нь ингээд товолтсон. Тэгээд бие биенээ айлгад. За хэл хаалаа шүү. Одоо нүрсээ яаж зарая гэж ачаач. Одоо ингээд хятадууд л худалдаж авах хэвээр. Хятадруул өгсөн дээр гэл ингээд бүх тээвэр эдрийг манай дийлэнхийг ингээд хятад компаниуд бацдсан юм байна л да. Цааталтай яах вэ? Манай Өвөр Монгол бүтээлтэл компаниуд энэ шиг амлалт тий. А тэгээд авилгал бол яг энэ төвшөндөө ингээд сайхан хоёр талтай ингээд яваад байгаа юм байна гэж. Тэгэхээр энэ зүүн баян одоо гашин сухаа чиглийн төмөр замыг барьсан үнэ өртгөнд харьцуулахад таны хэлснээр бол 3-аас 4 дахин зөрүү байна гэж байгаа шүү дээ. Энэ зөрүүг одоо нуухын тулд энэ гэрээг одоо офтик гэрээг нууцлсан байх гэж хараад байгаа. Гэхдээ энэ 3 дахин өндөр үнэтэй баригдчихэ гэдэг мэдээлэл бас яаж олж авсан чи улсын нууц байсан юм биш үү? Харин тэгэхээр одоо юм нууцч болон гэхдээ тэнд ажиллаж байгаа хүмүүс ч бас шударга хүмүүс байна шүү дээ. Одоо манай их хурал дээр яриад байсан нөгөө нэг санджаага бол атар өргө талахыг 25 сая төгрөгөөр нийлүүлсэн байна гэдэг юм. Тухайлбал энэ дотор ч явж байгаа гэж би ойлгож байгаа. Гэтэл тухайн үеийн зах зээлийн үн 1250 төгрөг байсан. Үйлдвэрлэх нь үн 2 дахин баг гэхэд араас одоо 20 дахин нугал зарж байгаа ч дээ. Тий. Тий. Тэгэл нуц гээд нэг ийм мэдээнууд ингээл яваад ирсэн. Одоо ингээл бүх юмуд ингээд тайлагдана. Тийшээг ямар улс төрчд нь, ямар эрх мэдэлтэй байсан хүмүүс нь юу юу шахсан юм бэ? Аа. Зах зээлийн өнөөс хэд дахин илүү өнөр шахаад байсан юм бэ? Тэгэл эн чинь ийм өртөг өндөртэй ингээд гараад ирсэн байна. Тэгээ хоёр талаас ашиг хийгээд байна шүү дээ. Энэ нь болохоор зах зээлийн өнөөс хэд дахин илүү өнөр ингээд төмөр зам бариад байна. Аа. Нөгөө нь болохоор мөнгө дахин хямдхан мөнгө авахгүй яагаад гэвэл мөнгө авах юм бол мөнгө чинь санхүү бүртгэл дээр ингээд баримт нь ингээд урсгал нь ингээд явчихна. Нүүрс аваад байна. А тэгээ нүүрсээ хямдхан аваад байна. Аа. Тэ нууцлж хагаад. А тэгээ нүүрс гэдэг чинь бол одоо хэдтэй худалдаа авахчид бол олдохгүй юм шүү дээ. Тэгээ ковотор ингээд зардаг. Тийм биз дээ. Шүү би ингэж хардаад байна. Одоо цар тахлын үед чи одоо хил гайлын бомбт хаагдал нүүрсээ урьдчлаад ингээд юу гэдэг нь төлбөрийн төрүүлээд аваад дараа нь нүүрсээр ингээд төлнө гэд ийм бартер маягийн гэрээ хийсэн учраас л одоо ингээд нүүрс ямар ч одоо төлбөргүй гараад байна гэж ойлгоод байсан чинь. Тэгэхээр энэ хятадын талтай бас ингээд энэ асуудлаар давхар хуваалдаад энэ дунд нь бас нэг юм нэг үний асуудал дээр тоглолт хийх гээд байсан байх болж таарад байна. Би бол хардах хэрэгтэй. За. Нүүрсний бизнес ингээд бужигнаад ирэхэд хүмүүс их олон машин авсан байна. Тэ? Авахтаа яах вэ ингээд? Хятад тал нь өгөөл наад манай дарга нар бол ингээд баах машинтай олцсон байна шүү дээ. Тий. За тэгсэн чи яасан гэсэн тэндээс нэг Халтмагийн Баттулга гэдэг хүн гарч ирэл өргөн саргаар тавина гэл төмөр замыг гацаалаа шүү. Тий. Тэгэл тэмүүд бүгд тэ алуу тассан байна. Өө тий тэглгөө яах вэ гэл. Тэгэл наадталтаа бол ингээд сайхан шүүмжлээл хэвээр нэрээ. Нүүрсний экспорт хийхэд бол нарийн царыг байх хэрэгтэй ч гэдэм нь. Тэгсэн мөртлөө цааталтаа болохлээр ингээд нэг пирамидтай сайхан бэхлээлд исэн байна. Ягаад гэвэл өөрсдөө их ашиг байсан байна. Тэрнэр бол нам үл харгалзаад хамгийн нөлөөтэй ус дурчт нь бүгдээрээ л тийшгээ. Тэмэр хамгийн ашигтай юм байна гэд. Ингээд сүүлийн 10 жилийн хугацаанд бол төмөр замч гаццсан өр дунд нь одоо эдийн засгийн яриад байгаа алдагдсан боломжийн өртөг буюу 60 тэрбум долларын боломжоо бид нар алдчихад байна гэдэг нь үнэн. Манайд ч одоо ингээд нөгөө 1 тонн нүүрсний тээврийн зардал бол дэлхийд ч яггүй өндөр үнэтэй гэдгээр гайхагдчихжээ шүү дээ. Бараг онгоцоор зөөснөнтэй адилхан хэмжээний бараг за 80-аас
250 сая төгрөгөөр 30 км газарт нүүрс тээвэрлэнэ гэдэг чинь одоо ямар одоо ичтэй бар алтыгч тэгж зөөхгүй бах тий. Тий шүү дээ. Одоо л 80-аас 250 сая төгрөг гэж байгаа боловч яг надад ирж байгаа бота мэдээлэлээр хамгийн өндөр үе нь хэзээ байсан бэ гэхлээр 2021 оны 2 дугаар сард. А нөгөө цар тахлын үе. Цар тахлын үед нөгөө бөмбөлөг гэдэг үүсгэ явж байсан. За тэр үед чинь 1 тон нүүрс $400 Уусаа. Тэгээ богны тээвэр гээд байгаа. Тэр нэг 27 км газар ахгүй. Тэ. Цагааднаас ганц модар. Тэ. За энд зайнт ч юм болохоор одоо нүүрс нь өөрөө $70 байж байхад зөвхөн тэр богны тээвэр нь болохоор $400 буюу $400 хүрсэн гэдэг мэдээлэл бол одоо тухайн үеийн захирал байсан Эрдэс тавталгын захирал байсан Аа гэдэг үн хөртлөж жиргэн дээр бол тэмээтэй үнэн гээд баталгаа зурж байгаа хөөе. Бүр одоо ингээд тэмэрлж байгаа бүтээгдэхүүнээсээ 4 дахин өндөр үнээр зөөж байна шүү дээ, тий. Тий, тэгэхээр одоо хилээд байгаа нь бол яг үнэн. Бид нар чинь одоо онгоцны үнээр нүүрсээ зөөгөөд байна гэдэг нь бодтой. Бүр онгоцны үнээсээ илүү бизнес класс гээд байгаа шүү дээ. Олон улсад бол одоо Европын нислэгч гэсэн, Азийн нислэгч гэсэн нэг цаг яг $100 байдаг. Тий. Ачаа тэмэр дээр бүр пассенжер одоо зорчигчтэй байхгүй. Тэгэхээр нүүр хямдхан байхгүй. Тэг нь шүү дээ, тий. Аа. Тэгэхэд зүгээр одоо хувь өнөөр төсөөлөхөд 30 км газарт мөн үү? Нүүрсээ бид нар ганцхан тоо нүүрсийг $400 гэдэг чинь бизнес классаар ингээд зөөгд байгаа байхгүй. Ямар гоё тансаг бизнес ээ. За, харин. Бодит байдал нь энэ шүү. Аа. Яг хоо одоо бол ингээд яхаа унчаад байгаа нь бол үнэн. Гэхдээ яг ийм байдлаар бид нар ингээд ковид үеэр дайлимдуулаад маш олон хүмүүс мөнгө хийжээ. Зөвхөн хамрлуу ингээд гатхаад тий. PCR-ын шинжилгээ хийж байгаа нөхдөд төртол 36 тэрбум төгрөгийн орлоготой ажилласан байна гэд манай. Үу за. Гишүүд бас яриа зөвхөн одоо ингээд жижиг юм шүү дээ. За одоо тиймэрхүү хүмүүстэй ингээд хайчээ. Ийм их байдлаар одоо нөгөө бөмбөлгийг зохион байгуулалтаар задлагдаг дунд нь нэг тий. Одоо эрг гэдэг тохиолдол гаргаж ирээл очир нааш ухардаг. Цаатлаас нь хэдтэй нөгөө талын эмчин алиг наасаа дуудаж түрүү одоо дуутахаас ахуулаад ингээл бөөн хэл ахуулын сүлжээ үүсчихсэн. Яг энэ дээр бол дорчонд гişүнэ. Ачаа тээвэр хийж байгаа байгууллагууч нь одоо хөөх юм уу ингээл нүүрс ачиж байгаа нүүрс тээврийн компаниуд хэдэн жолооч нь жаахан орлоготой байг л дээ. Аа та битээ ингээл дээ. Тэгээ цаашаа бараг хятадууд л инээ чи ингээл бацаад байгаа шүү дээ л гэсэн юм яриад байна. Бид үүн дээр бол нэг зүйлийг ойлгоочаа гэж хэлээд байгаа. Юу вэ гэдэг нь бид нар яагаад төмөрцөн барих гээд байгаа? Яагаад? Яагаад гэвэл бид нар машинаар тэмэрлэхийг л боловсруулах гэдэг шүү дээ. Хятадын зах зээл дээр бид нар Австралиудтай өрсөлдмөр шүү дээ. Индонезиудтай өрсөлдмөр байна. Одоо ингээд Оросууд бидний зах зээлийг эзэлсэн. Өрсөлдмөр шүү дээ. Өрсөлдөхийн тулд бид нар юугаар өрсөлдөх вэ гэхэлээр өртгөөрөө дэд үцээр өрсөлдөж шүү дээ. Хурдан шуурхаа ингээд гаргадаг өмөц. А тэгээд ягаад төмөр зам тавьж байгаа гэхэлээ төмөр зам чинь 1 тонных нь өртгөх нь $8 болох юм аа. Тэгэхээр тухайлбал 2021 оны 2 сард нүүрс өөрөө $70 байсан юм байна. Тэмэж? Тэнгүүтээ нүүрс тээвэр нь $400 цаашаа ингэ нийт сардалтаага $500 байсан юм байна. Гэтэл $500 чинь $400-ыг нэг тээврийн нөхцөлч аваад тийш цаатал Монголын дарга нар авчиад тийш Монголд орж ирж байгаа нэг одоо 5-1 байна уу юу? А гэтэл хэрэв бид тэр төмөр замаа тавьсан байсан бол $500 цааталт нь хүрлээ. Чи эрэлтэн цаана байна шүү дээ. Тэгсэн тохиолдолд бид тэр нүүрс $70, нэмэх нь $8 төмөр замын тээвэр 78 зөрүү нь юу юм бэ? Эрдэс 5 толгой 100% төрийн хүчин компани юм бол тэр чин татраа бид тэр авна. Нэмэх нь ашиганд 100% төрлөө татаж авдаг. Ингээд төсөвлөгөө бид нар мөнгөө авах хэрэгтэй байхгүй юу? Тийм шүү дээ. Тэрүүгээрээ бид нар босрал эрүүл мэнд ядаж энэ нөгөө төмөр замын дэд үтсийн төсөл юу вэ tie? Эрчим хүч бүх төслүүдийг санхүүжүүлэх энэ үүрэг нь парламент байхгүй юу? Гэтэл юу болж байна гэхлээр тэр орлогоо тэнд байгаа нэг компанид өгчдөг. Ингээд анзаараад тахлаар 90% нь хятадын өрнг оролттой тээврийн компаниуд ингээд бацдаг. 10% нь хөрхийн ингээд ганц нэг 5-10 машинтай монголчууд энэ шүү. А цаана ингээд хятадуудын энэ хугаад үүсэх юм бол манай улс төрчид
тий нэг майчих юм бол гарч ирнэ гэдэг чинь гарч ирэх юм байна. Хятадын хөрөнгө оруулалттай компаниудын цаана Монголын одоо нэр бүхий устдчд байнаад гэдгийг л асуудлыг та хэлэх гэдэг юм тийм үү? Ер нь одоо сүүлийн 10 жилийн хугацаанд энэ нүүрсний хулгай чинь сүүлийн 2-3 жилд гарчаагүй тийм үү? 10 жилийн турш үргэлжилсэн ийм бүр нэг нууц байдалд орсон ийм мап байсан юм байна гэдэг асуудлыг ярьж байна. Та бол өнгөрсөн одоо энэ 10 жилийн хугацаанд тооцох юм бол хятадын гайлын мэдээ, Монголын гайлын мэдээг харьцуулаад үзэхэд 6.4 сая тонн нүүрсний зөрүү гараад байна. Энэ хэмжээний нүүрс хулгайд алдагдсан байна. Энийг одоо мөнгөн дүнгээр одоо илэрхийлэх юм бол 6.4 тэрбум доллар гэж яриад байгаа шүү дээ, тий. Тэгэхээр энэ мөнгөн дүн дээр биэрн танаас тодруулж асуух гэдэг юм л да. 1 тонн нүүрсийг за дунджаар нэг 100 доллар гэж үзэх юм бол 600 сая долларын хохирол гэж ярихдаг юм шүү. Тэгэхээр 6.4 тэрбум доллар гэхээр чинь арай л нэг юм алдаатай тоо харагдаад байна. За зүв. За тэгэхээр энийг бас анзаарч байгаад бас таалхалтай илэрхийлмээр байгаа. Би одоо яг ингээд жаахан тоо ярьчмаар байгаа. За. Тий. Тоо нь юу байна гэдэг тэгэхээр дөрвөн хэлбрээр хулгай явсан байна. Гэхдээ нэг хоёр байдлыг бид нэр ангилах хэрэгтэй. Нэг нь болохоор Эрдэс 5 толгойн хулгай тусдаа. Төр өмчт компани. Тий. Төр өмчт. Нөгөөх нь болохоор ингээд нүүрсний зах зээл чинь төр хувийн компаниудад холдсон энэ компаниуд байгаа шүү дээ. Салбар. Тий. За, тэгэхээр одоо нэгдүгээрт ямар хамгийн том хулгай яриад байна гэдэг тэгэхээр Монгол улсын ерхий сайд сэтгүүлчдийг таныг одоо цуглуулж байгаа бид нар нийт эдийн засгт тэнцэх хэмжээний ийм хулгай тохиолбол тий нүүрсэн дээр байна гэдгийг зарлсан шүү дээ. Тий, 40 их наад. Тухай 45 их наад. Аа. А тэр тоо яаж гарч ирээд байна гэдэг тэгэхээр би тэрийг нь жаахан судалсан юм байна. За. Тэгээ салбарын экспертүүдээс нь тоог нь аваа сүүлийн 10 жилийн хугацаанд Монгол улсын гаргасан экспортынх нь дүн хэд юм бэ гэхэд 250-аас 270 сая тонн байгаа. За. Тий. Үүнээс нөхцөлийг нь ингээд аваад үзэхлээр амны нөхцөлтэй болоод нөгөө хил гайлын нөхцөл гэдээ хоёр байгаа шүү дээ. Одоо нэг амны нөхцлөөр болио. Бомбын нөхцлөөр үнийг нь тодорхойлоод татвар авдаг байя гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр манайхан ч юм болохоор нэг амны нөхцөл буюу 50-60 доллар, зарим үед бол 30-40 долллараар болж ирсэн тий. Зараад цаашаа хилийн гадаа болохоор 120, 130, 150 долллараар ингээд зараад зүрх үсээд байна шүү дээ. Тэр зүрх нь болохоор цаашаа офшорлоо яваад байгаа байхгүй юу? Ер нь шулуу хоёр ганц нүүрс биш юм байна. Төмрийн өдр дээр ч нефтэн дээр ч байна. Аа. Бүгд бол бусан тенс. За. За тэгэхээр энэ зөрөөг нь тухайлбал 60 доллараар тооцоод саяны одоо энэ одоо 250 сая тонноор ингээд тооцоод үзэхэд бол үндсэндээ бол 15 тэрбум долларын ийм нүрсний орлогоо бид нар алтчихад байгаа. Өөрөөр хэлэх юм бол сүүлийн 10 жилийн хугацаанд. За. За энийг ингээд төрөлөө шилжүүлэл өнгөт ерөнхий сайдын яриад байгаа нэг 40-45 их найт төрч ингэж гарч ирээд байгаа. Ааха. Тий. А тэгээ эндээс тухайлбал авч болох миний тооцоогоор эндээс авч болох татвар нь хэд юм бэ гэдэг тэлэр амнат гэж ярьдаг 5% байдаг. Аж ахуйн нэгж байгууллагын орлогын халам дотор. Тэгээ баг хурамчуд байдаг байхгүй. Тий. Тэгэхээр бид нар төсөвтэй авч болох хэвээр тэр хэмжээ нь хэд юм бэ гэдэг тэлэр 10 их найдык алтцсан байна л гэдэг юм тооцоо. Одоо тухайлбал энэ жилийн 10 сарын байдлаар зөвхөн нүүрснээс орж ирж байгаа төсөвт орж иж байгаа орлого 1.4 их найд байгаа. Тэгэхээр энэ бид нөгөө жилд дор хаяж 1 их найддык те төсөвт оруулдаг. Гэвч яг дахиад тийм хэмжээний одоо төсвийнхөө орлогыг бид нар халтаад байна гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр 10 их найд нь ингэж харж байгаа. За дараа нь одоо миний тайлбарладаг бас энэ гайлын мэдээний зөрүү гэд сүүлийн 10 жилийн хугацаанд 6.4 сая тооны зөрүү гарц хоёр талдаа. Аа тэгээд 2013 онд 430 тооны зөрүү гарч ирлээ гэдээ хоёр талдаа протоколдод энэ асуудлыг хуулийн байгууллагад өгсөн харамсалтай прокуратор очоод хэрэгсэхгүй болсон. Тэгсэн. Тэгээд дараагийнх нь болохоор 2018 он тэгээ шалгалт хийсэн чинь 865 тоон болоод өссөн. Бүрүү. Тий. Анх чи 260 мянган тоон нүүрс алга болчлоо гэд одоо улсын хурлын ажлын хэсэг шалгасан чинь таны хэлдгээр 430 мянган тоон болж өссөн байсан шүү дээ. Тэгтэл тэр одоо бүр дахиад шалгасан чинь 860 мянган тоон. Дараа нь 2022 онд 22600 машин гэдэг. За 2022 онд тухайлбал ингээд яг одоогийн байдлаар машин яаж гарч байгаа вэ гэхээр дөрвөн чиглэлтэй. Тий. Тэгээ чиглэл тус бүртээ 35
тонн юм билээ л дээ. Тэгээ нийтдээ 140 тонныг машинаар ингээ гараад байгаа. Таахаа зүгээр 100 тонноор бодоод ингээд үсгэхэд нэг 2.23 сая тонн нүүрс дахиад багц. Сүүлийн 2018-аас 2022 оныхоо одоо зөрүүнд ингээд шалгалт хийж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ бүгдээ чинь ингээд нийлүүлээ сүүлийн 10 жилээр нь тооцоод үзвэл 6.4 сая тонны зөрүү байна гэдэг. Энэ бол тэр нэг гали мэдээнүүд дээр гарч ирээд байгаа. Тэ. За тэгээ эндээс одоо тухайлбал дахиад нөгөө авчулах бидний мөнгө хэд вэ гэхээр дахиад 10 их найдыг бид нар эндээс алтцсан байна гэдэг. Тэгээ эндээс сүүлийн 10 жилийн зөвхөн ингээд нүүрсний салбарын бидний алтчаад байгаа тэ улгаан юу вэ гэхээр төсөвт орж ирэх ёстой тэр мөнгө нь 20 их найд байна гэдэг ийм тооцоо гарч ирээд байгаа шүү. За цаашаага зөвхөн Эрдэс 5 толгой компанитай холбоотой хоёр үндсэн асуудал байна гэж харж байгаа. Нэг нь болохоор төрөөчийн ярьдаг офтек гэр офтек тэ. Өөрөөр хэлэх юм бол ингээд урчлаад нүрсээ ингээд зарчиж байгаа. Тэгтээ хямдралтай үнэр. Тэгээд эргүүр ингээд төмөр зам барьчаад байна шүү дээ. Тухайлбал өөр олон асуудал цагуужилсан юм билээ. Тэгээд энэ бол нийт борлуулалтынх нь 20% байна гэд. Энэ компани. За тэгэхээр төрүүчийн ярьдаг. За энэ бол өөрө худлаа хойшлоны тухай хууль зөрчицсэн. Нууцд оруулаад хийчихсэн. Одоо ингээд та улс их хурлын одоо төр хорооны гишүүн шүү дээ. Тэгэхээр төр хорооны гишүүд бол нотлох баримт цуглуулах эрхтэй. Тэгэхээр та бүхэн бол нотлох баримтаа цуглуулж байгаа бох. Дээрээс нь одоо ингээд холбогдох албан шалтнуудаас нь гэрчи мэдүүлэг авч байгаа бох. Тэгэхээр энэ бүх мэдээллийг бол бас нууц мэдээлэлтэй бол танилцуулах байгаа юм байна гэж ойлгосон шүү дээ. Тийм тийм яг одоогийн байдлаар бол би тодорхой яг албан тушаалтнаас энэ төр хорооны хүрээнд бол нууц мэдээлэл аваагүй байна. Тэ. Аа. Гэхдээ энэ мэдээллүүд бол албан ёсны мэдээлэл гэж бодож байгаа. Яагаад тэгээд ихлээр албан ёсных нь бүрэн эрх төлөөлөгчийнх нь хийсэн мэдэгдэл баггүй. Хоёрдогт энэ чинь мэдээллүүд ирээд мөргөөд байна л та. Мөргөө бүгд ингэ мөргөө яваад байгаа байна. Гурдугаарт би бас тодорхой хэлээд байгаа. Хэрвээ энийг ил болохгүй байх юм бол би тэ усын урлын гишүүний хуваар энэ мэдээллүүдийг үзээд ил болохгүй байх юм бол би ил болох шүү. А тэгээ магадгүй улсын одоо нууцын хуулийг зөрчиж бас болно. За. Магадгүй хариуцлага хүлээе. Нууц задлсан эрхт орё. Орон сууль сууя. За. Гэхдээ өнөөдөр шиг ийм хулгайг бид нар зогсоохгүй юм бол нууц гэд ингээ чимээгүй байгаад байх нь өөрөө бас гинт хэрэг юм аа. Дарга нар нь ингээ нууцын хууштай чи одоо улсын хурлын гишүүн тэгээд хууль цахих ёстой гэж төр төрхсөн тангарахтай хүн байж шээ тангараа биелүүлгээл манай зарим нөхцөд их сайхан юм шаарддаг л та. Гэтэ уучлаарай. Би тангараг өргсөн гэхдээ хулгайг одоо хаацалах гэж тангараг өргөгөөл гэж бодчих. Хоёрдогт хууль зөрчиж нууцлалцсан энэ мэдээллүүдийг ил болгохгүй хариуцлага тооцохгүй юм бол Монгол улсын нүүрсний салбар өгчихгүй. Одоо энэ нэг богооныхоо асуудлыг шийдэхгүй нэг галт тэрнийхээ асуудлыг шийдэх. Хоёрдогт машинаараа явсан хэвээрэл байна. За тэгэл нөгөө нэг онгоцны үнээр зөөсөн хэвээрэл байна. Тэгээд Австралиудаа бид нар өрсөлдөж чадахгүй шээ. Харин тий. Нүүрсний бизнестээ ус төрчид энэ төмөр замыг зориуд гацаага, зориуд юм өндөр үнээр бариад, зориуд ингээд мухар төмөр зам бариад, зориуд одоо ингээд хэд одоо ер нь хэдэн жилийн дараа одоо нүүрсээ төмөр замаар гаргахын тодорхойгүй ийм байдалд орулчихад байгаа юм шүү. Яг зөв. Яг зөв. Харин тэгэхээр та бол хардах хэрэгтэй. Би бас хардах хэрэгтэй. Тийм биз? Би бол яг энэ салбарын эксперт бол биш л гэхдээ яг эдийн засгийн хууны хувьд их хурл төр байгаа хүн нэв. Дээрээс нь усын хурлд гурван намын төлөөлөл байдаг. Тэрийг төлөөлдөг бас хүн намын даргын хувьд бол энэ би өөр бидний үүргээ гэж бодож байгаа. Их хурлтай шүглүүлээ. Чадахгүй байгаа юм ин хилдэг бай. Хулгайтаа бол тэмцэж чадахгүй байгаа бол тэрийг нь гаргаж ирье. Дээрээс нь одоогийн ерхий сайд эдэр нь тэ нам дотор улааш нартаага үсэх юм бол тэр нь хүч үгэл. Арцсан намынхан бас өмнөх одоо нэг эрх мэдэлтэй байсан дээ. Нүүрсэнд холбогдсон ахнартайгаа тооцоо ийвэл тэнд нь хүч үгүй. Тийм биз? Энэ төмөр зам гэдэг энэ бүтээн байгуулалтын чинь нэг компани санхүүжүүлдэггүй юм аа. Онлоор зарчмаар олон улсын практикаар ийм багхгүй. Энийг орлогыг нь төсөв дээрээ хаваад улсын төсөө санхүүжүүлдэг хилцдэг нь Монгол улсын парламент байхгүй. Дэлхийн парламент яаж үүссэн бэ гэдэг ихлээр төсвийг хилцэж батлахын тулд парламент үүсэн гэдэг зарим одоо төрийн эрх зүйчүүд санал нэгдтээ. Таны хэлснээр бол Эрдэнэс 5 толгой бол ер нь
төсвөөс одоо их хурлаас илүү эрх мэдлэлтэй л мөнгө зарцуулсан байна гэж та хэлгээд байна шүү дээ. Юу гэх юм аахгүй юу? За. Өнөөдөр энэ ковид үеч байна уу? Энэ үеийг дайламдуулаад нөгөө их хурлын эрх мэдлийг нь одоо өөртөө хүлээж аваад компани нэг захирал руу чиглэл өгөөлж наатга нууцл гээд тэгээд энэ төсвөөр санхүүжүүлэх ёстой. Энэ төсөл арга хэмжээчийг компани санхүүжүүлээ гэд өгчөж байгаа байхгүй. Харин тийм. Тэгэхээр парламентийн эрх мэдлийг зүгээр нэг төрийн хүчин компанид өгчөж байгаа бодит жишээ. Нэг. Хоёрдоор тэр чинь нөгөө нь ямар зарчмаар явах хэрэгтэй юм бэ гэдэг. Тэгэхээр төрүүчэн хэлдэг компани ингээд борлуулалтаа хийгээд ашиг гараад за тэгээ орлогоосоо татвараа төлөөд үлдсэн ашигаа 100% ин чинь 100% төрийн хүчин компани юм чинь наашаа төсвөлөө татаж авдаг байхгүй юу? Ааха. Тий. А тэгэл төсвөрөө төлөрлөг орж ирэнгүүт нь тэр орлого дээрээ үндэслээ. За тэгвэл усын уурлын гишүүд ярилцаад энэ төслийг 2023 онд тухайлбал төмөр замын тэдэн километрийг тусгая, батлая. Ийм процесс байхгүй болцсон юм байна. Анх бол Зүүн Баянгийн төмөр замыг барихад чинь одоо 800 тэрбумын одоо ашгийг одоо 1072 шиг хувьцаагаар ингээ тараах уу эсвэл Зүүн Баянгийн төмөр замаа барих уу гэж хаад Зүүн Баян л яцсан ш бидэрт өгөөгүй штеп тий. Тэгээд одоо энэ ер нь 1072 шиг хувьцааны одоо эзний хувь би ч гэсэн бас тэр өөрийнхөө хувийг авч ямар байна штеп тэр хэрэг одоо хизээч одоо нүүрс зөөхгүй тэр мухар төмөр зам барьж яхих оронд гэж бодож байгаа байхгүй. Яг үнэ тийм байхгүй. Тэгэхээр ийм ба одоо тэгээд гарц гаргалгын юм бэ тэгээ цаашаа яах юм бэ гэд бид нар ч авах хэрэгтэй татвар авч чадахгүй байна. Нүүрсүүдээ хулгайд алдаад байна. Тэнд ингээд нэг компани дээр нууцлаад байна. Яг хурлын гишүүний хувьд би төлөөлөх ажлыг хийж чадахгүй байна. Ягаад тэгвэл энэ төсвийн хилцүүлэгт орж ирэхгүй байна тэр орлого нь. Тэмэж Ганбатгийн тэр бүрэн эрх төлөөлөгч хэлж байгаагаар бол энэ он дуусахад бол одоо энэ эрдэнэс 5 толгой гэхэд одоо зөвхөн ашиг нь гэхэд нэг их найдын ашигтай ажиллана гэж байна шүү дээ. Тэгэхээр энэ нэг их найдын ашигыг бол бас энэ 1072 шиг хувьцааны одоо эзэмшиж байгаа иргэдтэй тараагад өчмөр байгаа байхгүй юу? Харин тийм. Тэхийн тулд одоо энэ нэг төр өөртөө өмчтэй байна гэдгийг бүгдээрээ харлаа, ойлголоо, мэдэрлээ шүү дээ. Чин дарга нарын л өмч байгаа шүү дээ. Тэгэл хулгай байгаа шүү дээ. Авилгал байгаа шүү дээ. Тэгээ тийм болохоор л энийг бид нар нээлттэй компани болгоё. Иргэдэд 10% өгсөн бол энэ хөрөнгийн биржид бүртгэлтэй нээлттэй компани болгоод мөн менежментийг нь хувийн компаниуд, хувийн одоо мэрэгжлийн банк авчиад ингээд засаглал нь ингээд зүв болоод явах юм бол бид нар 1072 хувьцааныхаа эзэн болоод ашигла өртөө шүү дээ. Харин тийм. Нэг хүнд нэг дор хаяжны 100 сая төгрөг оногт нь. Танд авах хөстө 100 сая төгрөг. Тэгээ би авах хөстө 100 сая төгрөг чинь тэнд нэг төмөр зам барьж байгаа нэг банкер нөхөр аваад шүү дээ. Тэр шийдвэрийг гаргасан ерхийлэгч асан тэр мөнгөч аваад шүү дээ. Энэ бүх юмд оролцоод байгаа пирамидын нэг хэсэг энэ улс төрчд нь, их хурлын гишүүд нь, ерхий сайд байсан нөхдүүд нь, их хурлын дарга байсан нөхдүүд нь, дэд дарга байсан нөхдүүд нь бүгдээрээ энэ дээр чинь ингээд ашиг шимээ өртөд иргэд нь бүгдээр авах хэрэгтэй. Тэ үр ашиг авч чадахгүй байгаа ч л бидний энэ нэг төрийн хүчин компани энэ нэг тогтолцоо чинь болохгүй байна л гэдэг. Ийм л тохиол. Таны энэ хилээд байгаа тэр пирамид дотор чинь одоо тэр хуульдаа мафийн пирамид дотор чинь ганцхан Дженко бат тулгал тэр орой дээр суугаад байсан чинь одоо энэ хүн чинь одоо ямар ч одоо эрх мэдлгүй ингээд ажиллаа өгсөн байгаа. Гэтэл энэ нүүрсний хулгай үргэлжлээд байна гэдэг чинь энэ пирамид дотор одоогийн эрх баригчдын төлөөлөл бас байгаа юм шүү. Байлгүй явах тий. Одоо тэр байгаа болохоор л одоо өртөл энэ хулгай асуудал яваад л байна. Яг Дженко Батулга гэдэг хүн бол үнэхээр Монгол улсын хөгжлийг 10 жилээр гацаасан үнэн бодтой шүү дээ. А энэ дээр ингээд парцетууд бас ингээд наалтаал шимэгчлээ л дээ. Тэгэл өөр өөртөө хувийг аваад улам ингээд нэг Монгол улсын одоо орлого олдог их ус үрийч ингээд хаагаад гацаагаад үр дүн нь бид нар ингээд долларгүй болчиход шүү дээ. Долларгүй болохоор одоо 2012 онд ч тухайлбал долларын ашиг 1100 төгрөг байсан юм аа. Монгол улсын эдийн засаг өсөлттэй Монгол төгрөг хамгийн одоо хатуу ийм ханштай валютаар тодорч ирсэн олон улсын валютын сан дээр. Өө за. Тий. Тэгээ Монгол бол дараагийн удаа энэ хөл бөмбөг зохион байгуулалт байгаа Катар болно гэдэг нь бүгд хүлээлттэй байсан. За. А гэтэл дараа нь яасан бэ гэд тэгэхээр одоо энэ нэг нүүрсний хулгай бусад энэ нэг хулгай нут шийдвчээ. Тэрэн дээр хуулийн байгууллагууд нь дандаа ингэж мөнгөний төлөө шийдвэр гаргаж явсаар байгаа дүр дүнд нь ингээд битэн хулгай болцсон. Одоо яаж вэ? 1100 төгрөг байсан 10 жилийн өмнө доллар чи өнөөдөр 3500. Тийм биз дээ. Тий. Төгрөг анш унж байгаа асуудлыг
хоёлын хүндэлтэд тэр 2006 оны 20,000 төгрөгч өнөөдөр одоо ингээд 5,690 төгрөгтэй тэнцэж гэнэ гэдэг асуудал яригдчихэж байна л да. Тэгэхээр энэ хэмжээгээр бидний цалин одоо бараг л юу гэдгийг дөрв дахин унчаад байна шүү дээ, тий. Тэгэхээр энэ асуудал бол эдийн засгийн буруу удирдах байгаа хүмүүстэй холбоотой гэж байна. Таны төрөний жишээ татсан Катар улс гэхэд л өдөө дөнгөж 2.67 сая хүнтэй юм биш шүү дээ. Манайхаас цөөхөн хүнтэй мөртлөө бас нэг цөөхөл баялагтай юм билэ. Гэтэл яагаад шин залуу улс гэж байгаа? Байгуулагдаад удаагүй улс. Тэгтэл ята олон мянган жилийн төрт одоо ёсны түүхтэй Монгол усаас илүү хөгжид өнөөдөр дэлхийн хөл бөмбөгийн аврах шалгуур тэмцээний зохион байгуулах хэмжээд хүрч байгаа. Би бүр хатаархаа сууж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ асуудал дээр ерөөсөө авилга. Тэрэшгийн авилгаан системэнд авилга дотор орчихсан хүмүүс бол энийг цэгцлэх боломжгүй юм байна. Тийм болохоор авилгаас гадуур байгаа хүмүүсэнд энийг нураах хэрэгтэй. Тэр агуулгаараа энэ усын хурал дээр ямар ч байсан энэ асуудлыг бол нураахын тулд одоо чадах бүхнээ хийнэ. Харин 2024 оны сонгуулиар энийг бас ингээд нураалцах, өөрчлөх олон тийм иргэжлэлтэн залуучуудыг энэ системийн нэг хэсэг биш оролж ирж ижил дан гарах юм байна л гэдэг итгэл үнэмшил байна. Тийм болохоор л одоо энэ дээр ингээ яриад яваад байна. Тэгэхээр ерөнхий сайд Ой Эрдэнэл хэдэн сарын өмнө одоо энэ нүүрсний мафта одоо хатуу тэмцэнэ, хүний өөрийн нам гэлтгүй би хатуу тэмцэн гэж хэлээд чимэг болцсон. Тэгээ би за ингээл худлаа ярьж исэн байна да гэж бодтол. Одоо яг асуудлыг ингээ сөхөж эхэлж байна л та. А гэхдээ нөгөө намынхаа ах нартаа ингээд яг ингээд тулаад ингээд асуудал яриад эхлэнгүүд нөгөөдүүл нь чамааг огцруулна шүү гэд асуудал яриад бас ингээд замхарчихвэ гэдэг юм эргэлзээ байна. Яг тантай санал нэг байна. Засгийн газрын төвшөнд ийм хян шалгалт хийж байна. Тэгээд туйлын байгууллагад тодорхой төвшөнд те одоо энэ нүүрсний холбогдох хүмүүсийг бол шалгаж байна. Одоо ингээд хэрэгн боогдоод шүүхэн шатанд очих гэж байна гэд хууль зүйн сайд нь бол мэдээлж байна. Зөвөө зөв тэмцэн. А гэхдээ энэ нь одоо нам доторх те зөрчил тэмцлийн нэг арга хэрэгсэл битий байгаасаа гэж үсэж байгаа нэг. Хоёрдогт тэмцэж байгаа бол мэдээж өөрийнхөө намынхантайч тэмцэх байх тийм өмнөх үеийнхэнтэйгээч бас тэмцэх байх тийм улгаа байсан. А энэ дээр нам үл харгалзан тэмцээсэ Монгол усын төлөө тэмцээсэ гэж тийм энэ дээр чинь бол харин одоо шаардлагатай бол дэмжи. А хэрвээ та нар зөвхөн ингэж өөрсдийнхөө эрх ашигын төлөөч гэдэг юм уу нам доторх эрх ашигын төлөө аль эсвэл сонголт өгч ин арсан намын нэг хідэн нөхдөд хідэн улгаачтай харьцуулах тооцоо гэсэн байдлаар харж байгаа бол тэгэж болохгүй л гэж. Тэр одоо энэ Ой Эрдэнэ засгийн газар дотор ч гэсэн бас ингээд нүүрсний бизнестэй нилээд хідэн сайд байгаа сураг байгаа. Тэгэхээр энэ сайд нартайгаа харьцуулах тооцохгүйгээр энэ нүүрсний хулгайтай тэмцэнэ гэхэд би илүү эргэлзэж байна. Яг үн. Тийм болохоор цэвэрлэгээг бол намаасаа эхлэх нь зүйтэй. Тэгжээж бусад нам руу орох нь зүйтэй. Хоёрдогт өөртөө бас нам дотор харьцуулах тооцохын тулд засгийн газарт байгаа үнэхээр холбогдсон асуудалтай хүмүүс байх юм бол тэдээсээ эхлэх нь бас зүйтэй. Зүйтэй шүү дээ. Ерөнхийдөө бүр их юм байгаа шүү дээ. Заавал их хурлаас асуухгүйгээр. Тийм. Харьцуулах тооцоо та хуулийн байгууллагад бол өгөх хэрэгтэй байх. Ингээд бид нар 2013 онд хийчих ёстой байсан харьцуулгаа тийм хийгээгүйгээс болоод өнөөдөр ийм их хэмжээний боломж алдсан байна шүү. Харин тийм. Өнөөдөр алдагдсан боломж нь 60 тэрбумаар яригдж байна. Өнөөдөр энэ 15 тэрбум долларын тий зүүнийн зүрүүний асуудал яригдж байна. 6.5 сая тонны асуудлууд яригдж байна. Эрдэс 5 толгын асуудлууд яригдж байна. Харин энэ чинь ингээд давраад байгаа байхгүй юу? Давраад бүр ингээд хэн бидэрт үг хэлэхэвтэй, хэн бидэрт хариуцлага тооцохгүй. Царин бүр ингээд байна. Над ирж байгаа мэдээлэл. Баахан 10 20 сая 50 сая доллар хийчихэл тэгээс. Тэгээ нэг 2 3 жил суугаад гараад ирээ. Тэгээд юу гэж чиг. За. Тий. Одоо бүр тэр төвшөндөө орж штэ. Ха. Тий. Тэгээ бүр ингээ улаан цайнд орж байна. Тэгэхээр энэ бол буруу. Ахи олцсон байна. Бүр шорон суугаасаа ч ахав. Тэгээ зарим хүмүүс шорон суусан ч гэсэн аман хийгээд явж байна. Зарим нь бустай ингээд сайхан өрөөнд ингээд захиалгата тий орчдаг барьдаг гэдэг. Ингээд нэг юм шоронд орсон хүмүүс нь тий. Шоронд байгаа хүн яаж ам хийх юм бэ гэж. Харин тий. Тэр гадуур чөлөөтэй явж гисэв үү? Тодорхой төвшин ингээ гаргацдаг энэ төр гэдэг. Ингээд үузаа. Хоригдох хөстөө хоригдлууд нь гадуур ингээ чөлөөтэй явдаг. Ийм систем байх юм бол нэр хүн болгон бодсон ш. За эн чинь юу вэ? За нэг бах мөнгө ингээ тийчээ. Тэгээ нэг 2 3 сар тэндээ ингээ байч. Тгээс сайхан гарч ирээд тэгээ нэг хариуцлага хүлээхтэй бол нэг жоохон торгуулт болчихно гэсэн. Оо за за. Ийм байдлаар бас ярьж байгаа хүмүүс бас сонсогдоод байна. Тэр гişүнэ. Тэгэхээр шийдэг гүйсэх ерөнхий газрын дарга загж явыг сайхан шалтгаангүйгээр огцруулсан шүү дээ. Энэ асуудалтай холбоотой юу?
Тэр асуудалтай холбож огцурсан үгүүг бол би засгийн газрын төвчний мэдээлэл нь надад бол байхгүй байна. Гэхдээ ямар ч байсан ийм мэдээллүүд бол байдаг. Өмнө ч би их хурлын гишүүн болоог багтаач сонсч лээсэн. Таныг бас ингэж уруулгадчих чинь үү? Магадгүй бас за ингээд нэг 50 сая доллар хийчихэлд дорч хантаа. Би яг чамд нэг 2 сая долларын өгч чи ингээд энэ асуудал дээр чимээгүй болчих гэж одоо юу таныг ятгах магадлал бол байгаа л гэж хардж байна. Тэгэхээр таныг удахгүй ингээд чимэг болох магадлалтай гэж би хардж байна. Яг нэг зүйл нь бол ер нь манай хүн намын нэг онцлог гэдэг. За. Онцлог нь юу вэ гэдэг тэгэхээр бид нар тархиндаа бол нилээд их мэдээлж гисэн хүмүүс байт юм аа. Үн цэнтэй шүү. Тэгээ тийм болохоор амьдралд мөнгө их тийм их чухал биш юм аа. Эсэргээр те байгаадаа сэтгэл ханамжтай байх ямар чухал юм. Сэтгэлийн хувьд бол эрчлөөт байх ямар чухал юм бэ? Аа тэгээд те одоо ингээд ахын хэрэглээ итер чин жахан дэлхийн ертөнцийн өөрчлөлтөд минималист болчиход байгаа шүү дээ. Энд бид нар хаппи байдаг хүмүүс. Аа тэгээ ийм болохоор энэ бидний нэгтгдэг болохоор дугаал бол дор чандыг мөнгөөр худалдаж авах боломж Монголын ямар ч улс төрчд байх гэдэг. Ямар ч баян хүнд байх. Тийм үү. Тийм шүү. Ямар ч хүний нүдрөө хараад би өөдөөс нь ингээд ярих надад тийм ирэх байдаг. Цаашаа маш олон залгуучууд ийм байгаа болохоор энэ хүмүүс нэгдэжээж энэ хулгайтай тэмцэхгүйлэн бол хулгай хэсэг байсан хүмүүс энэ хулгайтай тэмцэнэ гэдэг бол ёстой боломжгүй. Арчс намынхан танаа намын чинь ардын намын охин нам гээл шоолоод байсан. Тэгэхээр эн дээр та юу гэж хэлэх вэ? Манай Арцсан намынхаа ч өөрхий. Би бол одоо Арцсан нам руу нэг таардаггүй шүү дээ. Хаахтар шүмжлэх юм гарч ирсэн ч гэсэн нөгөө хоёр тал тувагчад байгаа хурдхан шиг одоо нэгдэж нэг боллоо. Сүргэжний ажлыг сайн хийгээсэл гэсэн байдалтай байдаг. А зөвөр нэлээ олон залуучуудынхын хувьд бол нөгөө хүн нам Арцсан намын орон цаг эзлэх гээд байна гэсэн ийм айц бол байх шиг байлээ. Тэгэхээр нөгөө Арцсан намаар дамжаад эрх мэдэлтэй болно гэдэг хүлээлттэй байгаад наатаа болцоо гэдэг. Олон намууд дэвшилтэт хэсэг нь гарч ирж иж бусдыгаа ингэж түлхэж шинэ жишг тогтоож явдаг. Хүн нам бол маш их зөв шинэ жишг ингэ тогтоож явж байгаа. А тэгээд Арцсан нам ингээд хүн намлуу дайрлаа гэхэд тухайлбал оо тийм юм байхгүй шүү Арцсан намынхаа ингэж ярих. Одоо тийм нөхцөл нь бол биш байна. А тэгээд хоёрдугаарт бол одоо бидний шүмжиж болно олно. Ус төр гэдэг бол заавал халах ташуулдаг юм бол биш те. Шүмжлүүлгүй явах. Тэг буруу юм бол байлгүй л явах. А ихтэй ардын намтай нэг зүйл дээр л бид төр тохиролцож явсан нь бол энэ тогтолцооны өөрчлөлт юм аа. Тогтолцооны өөрчлөлт. Парламентийн дахлааг бий болох, парламентийн тогтолцоог бэхжүүлэх. Тухайлбал сонгуулийн пропорционал тогтолцоо. Тухайлбал ерөнхийлөгчийг парламентаа сонгодог баг. Тухайлбал гишүүдийн тоог өсөх цамаар энэ хулгайгаа шийдэхгүй бол болохгүй байна. Парламент чинь давчаа байна гэх. Тухайлбал энэ эдийн засгийн тогтолцооны асуудал ядаж хотуудыг бий болгоё, бүрчилсэн хөгжлийг бий болгоё гэх. Ийм асуудлууд дээр ингээд нэгдээд явхлаар энэ хүн нам, артын нам хоёр ингээд тий? Артын намын захиалгаар дор чонд яваад байна гэдэг юм яг зүгээр арцын намынхыг сэвдэм л та. А тэгээд хамаагүй хамаагүй шүмжилж болно. Монгол ус хоцгон чухал болохоос. Таны сая дурдсан одоо асуудлууд чинь ингээд удахгүй яригдах байх гэж хүлээжсэн ч одоо тагчиг болчих юм. Тэгэхээр юу гэж ойлгох вэ? За, би засгийн газрын холбоотой хүмүүстэй бол уулзаад ярьсан. Арцсан намынхан тагач гэсэн бас ярьж байгаа. Тэгээд өсөв туусны дараа энэ асуудал руу орно гэд. А тэгээд Улсын хурлын 53 54 дугаар тогтоол гэд батлагдсан байгаа. Тэгээд 53 дугаар тогтоол нь яг энэ тогтолцоог өөрчлөх гишүүдийн тоог өсөх энэ асуудлыг засгийн газарт даалгавар болгоод өгсөн. Засгийн газар одоо яг энэ асуудлаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийнхаа төслийг одоо энэ оны дуусах хүртэлх хугацаанд босруулад Улсын хуралд өргөн мэдүүлэх юм үүрэгтэй. Тэгээд тэр агуулгаараа өнөөдөр засгийн газрын хэрэглэх газрын дарга сайд амар ясгалан гэж зүндээр ажлын хэсэг ахлаад ингэ явж байгаа. Тэгэхээр удахгүй энэ асуудал Улсын хуралд орж ирнэ гэж ойлгов. Он дуусах хүртэлх хугацаанд босруулад орж ирэх ёстой. Тэгээ Улсын хурлын тогтоол бол Улсын хурлын хуультай батлагдсан хуультай ижил төвшөнд бол одоо үзэгддэг. Тэр агуулгаараа засгийн газар үүрэгтэй энийг бол оруулж ирэх ёстой. Тэгэхээр сая хэдхэн хоног юм одоо эрх жилийн төсөв мөний бодлогыг баталлаа да. Та их хурлын ажлыг дуусгасан уу? Тэр төсвийг одоо ингээд засч сайжруулах ажлын хэсэг 14 хоног ажилласан шүү дээ. Ажлын хэсэгт нь орохын тулд би төсвийн байнгын хорооны гишүүн байх ёстой болчихсон.
За. Би төсвийн байнгын хорооны гишүүнээр ажиллая гэд гишүүн босон цагаас хойш гуугаал явах албан бичгээр хүсэлтээ өгсөн. За ойлголоо гэд одоо үр шийдэйг оруулахгүй нэ. Их хурал байдаг цорын ганц төсвийн мэрэгчлэн бол яг энэ чиглэлээр мэрэгчлээс ахлын ажилласан. Яг энүүгээр мэрэгсэн хүн бол биш үү? Тэг их яга таныг оруулахгүй байгаа шалтгаан юу надаа вэ? Манай шалтгаан нь устөр байхгүй. Ямар устөр? Дор чан дээрээ төсвийн байнгын хороонд орох юм бол энэ бол хамаг юм ингээд задлах байх. Ууны төсвийн байнгын хороолоо орчоо гэд хүсэлтээ тавиад бахгүй. Хүлээж авахгүй, шийдэхгүй. 2 жил гацсан уу? Одоо тэгээ. Бахгүй, одоо хүртэл бахгүй. За. Сайхан хүртэл би дахиад улсын хурлын дараа төсөлтөө өгөөл явж байгаа бахгүй. Хүмүүс ингэ буруу ойлгоод ин их хурлын гишүүн болчлоор бүх эрх мэдэл нь байдаг. Наацхан санала тусахч ирэх байхгүй юм биш үү? Байхгүй шүү дээ. Санала тусах ямар ч ирэх байхгүй. Би таныг ч худлаа ярихаас цаашгүй юм да гэж бодчихсон. Тий. Тэхээс ч энэ мэрэгчлийн үнэ шүүмжилдэг байхгүй. Шүүмжлэхээс өмнө эхлээд би зөвлөлтэй. Гишүүдийн хурж ирээд асуудаг байхгүй. Зааг нийт гишүүдийн 50-аас дээш хувь нь хурж зөвлөгөө авна. А энэ яад энэ ингэ юм уу? Тэгтээ юм уу? Өөрөөс өмнө танаас зөвлөгөө авдаг. Яахаа. Ер нь бол ингэ зөвлөгөө авна тэр нь зүв. Хандлага нэг зүв болоод байгаа. Тий. Тэр нөгөө солинт өмөв цемент цемент ухтгуудах хаалга санхүүжүүлдэг юм байна. Энэ төсөв чинь даргын төсөв биш юм байна. Татвар төлөгч миний төсөв юм байна гэдэг. Ингээд энэ ойлголтууд бол нийтэд бас нэлээд одоо ойлголт нь зөв босон байна гэж би бол дотор дээр урамшаад байна. Энэ бол миний үр дүн баг. Тэгээ одоо ирэх жил чи бүр хуучин одоо барилгуудаа барьж дуусгаад 2.7 их 80 төгрөгийг зарцуулна гэж баталчлаа шүү дээ. Тэгэр чи ягаад гэхэлээр сайндаа биш байхгүй. Ягаад гэхэлээр уулаасаа их усэр байхгүй. Уулаасаа одоо ингэ шинэ хөрөнгө оруулалт хийх их усэр байхгүй болчихж байгаа байхгүй төсөвт. Энэ мөнгөө юун зарцуулсан байх гэхэлээр суурд өдцөндөө биш. Энэ газар дээр байдаг баахан ингэ солинто ухтхуудах хаалга шавар бурхан бурхан гэдэг ингэ сүүлийн 20 жил ингэ санхүүжүүлээд байгаа мөнгөөрөө халамжлаад ингэ тараагаад байхлаэр хүмүүс алга ташаад тийм. Оо харагтад гой байшин байна. Харагтад гой бурхан байна. Оо миний карманд мөнгө өгчлөө гэдэг. Гэтэл нөгөө хөрөнгө оруулалтын төслүүд нь багхгүй. Байнгын ингэ л газар дээрээ ингэ л цемент шавар ингэ зуураал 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 ингэ яваад байх юм бол өнөөдөр төсөв чинь 2023 онд шинэ хөрөнгө оруулалт байхгүй гэдэгт айтлан 24 онд байхгүй 25 онд байхгүй. За гişin тэгэхээр юм болно шүү дээ. Хамгийн толгойг ашиглсан асуудал бол өнөөдөр долларын нөөц байхгүй болчихжээ. Тэгэхээр одоо яаж долларын нөөцөө одоо олж авах вэ гэдэг ийм асуудал байна. Нөгөө талаар одоо энэ ханш одоо ингээд бүр хяналтаас гарчлаа. Таны хувьд ер нь одоо яаж одоо энэ Монгол банк ямар бодлого бариул одоо энэ галыг төр ч гэсэн унтраах вэ? За одоо ер нь унтраах боломжгүй болсон дөө. За. Тий. Төсөв бол 20.5 их найдар батлагдсан. Тэгэхээр Монгол банкны хувьд мөнгөний бодлого дээр ямар ч орон зай байхгүй. Тутлын нөгөө бодлогын хөвгө өсгөнө. За. Одоо 13 байгаа шүү дээ. Тэр чинь ингээл 15, 20 болно гэсэн үг шүү дээ. Өтгөр чинь зээлийн хүү замбраа гаргалаа. Тэр зээлийн хүү замбраа гал зээл гарахгүй болох гарахгүй шүү дээ. Эдийн засаг зарцсан шүү. Тийм авах юм. Тэгэхээр чинь бизнес үуч чинь зарцсан шүү. Тий. Тэгэл эдийн засаг чинь агшин шүү. Тий. Ийм юм руу төсөв нь тулгах байгаа байхгүй. Тэгэхээр одоо ингээд нийлүүлэлтийн гаралтай инфляц уу? Эрэлтийн гаралтай инфляц уу гэхлээр Монгол банк бол наа чи нийлүүлэлтийн гаралтай ахгүй засаг руугаа шидэд. Засгийн газар нь болохоор гөөгөө наа чи доор ажи 50% нь бол тий. Эрэлтийнхаа Монгол банк мөнгөнийхөө бодлогыг чангалаа гэд. Алин ч байлаа гэсэн гарцвахгүй. Яагад тэгэхлээр мөнгөний бодлого чангалчид талбай дээр байгаа мөнгийг татаж авахос өөр бодлогын харах хэрэгсэл байхгүй болсон байхгүй. Ганц боломж нь төсөв байсан юм аа. Төсөвдөр ядаж алдагдлахгүй ядаж өмнөх төвшөндөө ингээд барьчихаа тий. Тэгсэн тохиолдолд мөнгөний бодлого дээр ч орон зай гарч ирнэ. Тэгсэн тохиолдолд зээлийн хүүгээ бодлогын хүүгээ буулгах боломж нь нэссэн баг. Ингэсэн тохиолдолд нөгөө банкнт байгаа их үүсрүүдийн чинь бизнес руу шахаж гарах ажлыг банкны сектор хийх ёстой байсан. Гэтэл одоо ингээд банкны секторт байгаа мөнгө чинь гацаад тэгээ төсвөөрөө ингээд дамжуулаа явчлаар эцсийн эцэд шулуухан хэлээ. Төсөв гэдэг бол төрийг санхүүжүүлдэг юм. А банкны сектор буюу энэ санхүүгийн сектор чинь хувийн сектор санхүүжүүлдэг. Гэтэл бид нар хувийн сектороо санхүүжүүлэхгүй хэрэггүй. Хүүг нь ингээ хайчлаа шүү дээ. Одоо төсвөрөө ингээ санхүүжүүлнэ гэдэг нь халамж байхгүй. Тэгэхээр Монголд ажил хийдэг хүмүүс хямдхан их усээр аваад бизнес хийх боломжгүй болчихлоо яах юм? Ажил хийхээ болоод хүүхдийн мөнгө авал халамжлуулна гэжтэй. Яг ийм систем л бол тулгаад байгаа байхгүй. Төсвийн хамгийн хүүгийн одоо өнөөдрийн өндөр төсвийн хүүгийн үр дүн энэ юм. Энэ байдлыг чинь иргэд бол алга ташаад байгаа байхгүй. Оо, мөнгө үг, халамж үг, цалин үг, тэтгэр үг гэх. Ингээд төсөв дээр өсгөөд байх тусам тэр хэмжээгээр буцаал нөгөө инфляц бол төсөв. Энийн үнэсэл хайш чинь өснө. Тэгэл
Тэр чинь эргээд нөгөө бизнес эрхлэгч байгаа хүмүүсийн зүрхийг нь мохоогод тийш. Нөгөө бизнес хийснээр төв болчих л та. Тэгвэл тэгэл ингээд гэртээ суучих л та. Тэгээ нийтээр ажил хийдэггүй халамжлуулдаг ийм үндэстэн ингээд улам бүр болоод яваад байгаа нь бидний зовлон байхгүй. Харин тэгээ цаашдаа юу нэг одоо төсөөхөн бодлогыг өөртөө зохицуулж чадахгүй бол олон улсын валютын сангийнх нар заалхас арахгүй байдлыг үүсгүүгээд ийм эргэлзээ байна. Одоо ингээд валютынхаа орлогыг хангалттай дайчилж чадахгүй бол валютын сангийн хэдэн одоо нэг хөнгөлтэй мөнгийг л олж авъя гэсэн ийм бодол бас байх шиг байна тийм үү? Яг зөв. За валютын сан бол нэг хэлбэр. Одоо ерөөсөө энэ валютын сан чинь богино хугацаанд орж ирэл гал унтраал гараа явдаг байгуулах байхгүй. Урт хугацаанд Монгол бас хөгжөө гэд тэгээм бол туула шулуухан хэлээ. Одоо энэ тогтолцоог өөрчлөхгүй бол Монгол бас дампуурлаа. Урт хугацаанд зүгээр дампуурлаа. 2-3 жил болоод дампуураад хулгайд идэгдэл яваад байдаг юм чи улам бүр 1-2 жил болоод яваа шүү дээ. Бүх залуучууд гадагшаа гарлаа. Бүх залуучууд бэлэн байна. Өнөөдөр юу өсч чинь гэхэлээ мөнгө өсч чинь. Тэг хүсэж байгаа мөнгөө аваад гадагшаа гарья л гэдэг эмэл юм ба. Хоёр. Гэхдээ ийм эдэнсэгт ийм хөгийн бодлого чи юунаас болоод байна гэхээр тогтолцоо байхгүй. Миний нөгөө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлгөө л яриад байдаг юм. Өнөөдөр энэ 76 жижиг тойргийг ингээд уугчдаг, тэндээ ингээд үр ашиггүй бүтээн байгуулалтыг санхүүжүүлдэг, газар доорх биш, газар дээр байгаа гой харагддаг юм санхүүжүүлээд байдаг ийм тогтолцоотой ус хөгжихгүй. Нэг бүтэн тойрог болоод сонгуулийнхаа тогтолцоог өөрчлөө цаашаа явж ийш Монголоос сүгч нь Монголоос сүгчгүй байгаа хоёр шалтгаан байна. Нэгдүгээр ардын нам арцсан нам байна. Аль аль нь дандаа ингээд хөдөө орон нутгаас сонгогддог популизм хэтэрхий ихээдэг. Тэндээсээ л өөрсдөө л ялуул чухал гээд бүгдээрээ л ялхан чухал зарчим байхгүй, хөгжлийн асуудал байхгүй. Өөрсдөө л ялхан чухал гэж явсаар байгаад өнөөдөр Монгол чинь өрөндөө баригдсан төсөн байнгын алдагдaltaй ханштай инфляцтай байнгын золон болчиход байна шүү дээ. Инхийн тулд энэ нэг нүүрсний асуудлыг бид нар хардна харах хэрэгтэй. Одоо ингээд хөл өмбөг үзэж байгаа болохоор хүмүүс олныг сонирхохгүй байх л та. Гэхдээ л бид нар энийг ингээд босгож ирж ярих л хэрэгтэй. Та урчин хөл өмбөгийн нээлт үзв үү? Хөл өмбөгийн нээлт үзсэн. За, Катар Эквадор хоёрын тоглолтыг алинд балиш гэлсэн бэ? А нэрийг үзэж чаддаггүй. Би бол Катарыг балиш гэлсэн чинь тэгээд одоо хоёр дэгэр хожигдцсан айгу урамгүй уул. Зохион байгуулагч уусан байж ч тэгээд хожигдцсан л доо. Эквадор бас нэлийн хүчтэй л байл л дээ. Та ямар спорт сонирхдаг юм? Ович сагсан бөмбөг. Сагсны дид мастер гэж яддаг. Өө бүрүү мастер юм. Ойтон багтаа. Хүүхд тогтол тоглолтог байсан л доо. Одоо тоглож байна уу? Одоо тоглож байна уу? Одоо нэг гимтлээс болоод тоглож чаддаг бай. Гишүүдийн орон там тоглоно. Тэ. Гишүүдийн донд одоо ер нь нэг спортын тэмцээн зохион байгуулах юм бол та бол ямар ч гэсэн нэг сагсанд бол ямар ч гэсэн юу шилдэг тоглогч болчих юм байна тийм. Сагсанд бол үзэж байна. Гэхдээ одоо бол гимтлээс болоод чадах нь уу. Ямар ч байсан харин билиардд бол чи залбирын басны билиардтынхаа цомыг бол олон жил авсан л та. Оо бас уу. Тэ. Бөмбөгтэй л бол бүхэл юм үү. Гэхдээ хөл өмбөг бол сайн тоглож чадахгүй. Гэхдээ хөл өмбөг үүсэх маш их дуртай. Аа. Тэгээ хөл өмбөгийн дэлхийн аврагыг бол заавал очиж үзэхтэй нэг мэдрэмж авах их дуртай. Гэхдээ энэ удаа бас аа. Тэг. Өвөл таарчлаа. Өрдөн үлдчихсэн юм гисэн үгүй. Өмнөх дэлхийн аврагыг та үзсэн юм уу? Үзсэн үзсэн. Оо за за. Орсд болсон шүү дээ. Тий. Алинд балиш гисэн та аль баг? Вахав. Яг зорж үзээг нөгөө билет олцсноор нь л явж очиж үзчихсэн. Нууц шил хитэн төргөр үзэх боломжтой байдаг. Яг одоо газар дээр. Аль цочлын компани багцаар ингэж өгчээсэн. За. Тэ. Тэгээ бид нар ч улаан өдрөө гараад машинаар очиод улаан өдөөс орон нутгийн нислэгээр сор очиод тэндээс галт хэрэг нь үнгүй байсан. Тэгээд тухайн үед за 1,200 байна уу? Стадионы одоо тасралтын пакэж нь тий. За. Үнтэйгээ ороод тэгж өгчээ. 3 хоногийнхаа үедээ нийлээд сая 300 болчихсон. Сая 300 болчихсон. Тугаагийн нөгөө аль жуулчлалын компани л үнэлттэй. Гэр бүлтэйгээ явж үзчихсэн. Одоо Катарыг та сонирхоогүй юу? Катарыг харин яг үнэтэй байх гэдэг нь. Манай эхнэр бас сонирхоол. Хэр хэд ий гэж байна? Очоод нэг 180-200 долларын хамгийн амтхан буудал байна гэв. Тэгээд яг аль жуулчлалын компаниар бас сонирхоогүй. Гэхдээ тэнд бол нөгөө стадионд орох үнэн итгэхгүй байна. Одоо билетээ бас судлаад байна. Тэгээд үн гайгүй бол яваа гайгүй биш бол. Аха. Гэр бүлэрээ хойлоо очиад үзчихье гэсэн бодол байна уу? Аа гэр бүлэрээ үздэг нэг уламжлал тогтоо гэдэг нь сүүлийн 2-3 тэмцээний бид нар 2008 оноос хойш Европ цохоогдохоос нош үзэл явжсэн. Өө за за за. Тэгэхээр энэ удаа бас алгачмааргүй нэ гэж юу? Ой яхаа мэдрэмж нэх гоё байт юм л. Аха. Тэ.
Танай ихнэр аль багийг дэмжих гэдэг? Ер нь хоёулаа нэг баг уу эсвэл өөр өөр баг дэмжих үү? Манай ихнэр чинь Английн багийг дэмждэг. Аа за. Би бол Бразил. Аа за за за. Тэгээд бол Бразил бол. Тэгээд тэрнээсээ болоод хоёулаа зарим дам зөрөх үү? Оо бас айхтар тийм фанат шлтэй. Аха. Тэ. За за. Гэхдээ ямар ч байсан хүн төрлөختний их сайх спорт. Тэгээд ийм нэг дайм байлдаантай байгаа үед бол ялангуяа бас Арабын энэ нэг бүс нутагт зохион байгуулагчлаар онцлог юм байна. Тэгээд ямар ч байсан нэг ийм нэг уур амьсгалыг зөөлрүүлсэн тий. Дэлхийн олон үндэсний бас ингээд нэг нэгтгсэн. Нэг ийм харах хэмжээ болох болоо хүлээлт бол их тий. Гол үр дүнгийн тэгж л харж байна. За ингээд та бүтрийн ярилцах цаг аль хэдийн дууссан байна. Гэхдээ бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгснөд баярлалаа. Тэгэхээр цаашдаа энэ нийгмийн дэсгийн хүндрэл юу нэ тогтолцоонд байгаа учраас энэ сонгуулийн тогтолцоог өөрчлөх асуудал дээр бас та өөрийнхөө хувийн нэмрийг оруулж ажиллаараа ингээд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар улсын хурлын гишүүн хүн намын дарга дорч ханд оролцлоо. Анхаарлаа төвлөрсөн сэжигтэн баярлалаа.